Орн утгын сонгуулийн тухай хуулийг бид н сонгуулийн топ тогтоох асуудлыг өнгөрсөн цагаар хэлэлцсэн. Тэгээ өнгөрсөн цагт 7 хоногт хэлэлцэж явах үед бас орн утгын сонгуулийн хуулинд улсын их хурлын сонгуулийн хуулинд орсон одоо сайн дэвшилттэй өөрчлөлтөй ажил заалтуудыг орог оруулах асуудлыг бас хөндөж ярилцсан. Улсын их хурлын тамгын газраас иргэцэн дүгнэлт гаргаулаад энийг нь ярьчвал яасан бэ? Улсын их хурлын сонгуулийн тухай хуулиар бидний сонгуулийн зардлыг бууруулсан. За гадаад тах иргэдэг санал авах боломжийг би болгосон. Нийгмийн оо бүлгүүдийн төлөөлөлийг сонгуульд оролцох, дэвших, нэр дэвших боломжийг би болгосон. Жендерийн тэгш байдлыг хангасан. Оронт сонгуулийн үлдэс 20-20% гэж ойлцоо. А бидний улсын ихэнх сонгуулийн үлдэс 30-аас доошгүй, 20-40-аас доошгүй гэдэг нь гендер. Ийм байдалтай болгоцсон. За сонгогчдын нэрсийн жагсаалтыг олон нийтэд ил тод болгосон. Ийм сайн залтуудыг нэгдүгээрт нь оруулбараа. Хамгийн гол нь одоо бид бас улс их хурлын төрийн бодлого том байх, тодорхой байх. За төрийн бодлого маань бас тогтвортой байх боломжтой уламжийг бүрдүүлэх үүднээс бүсчилсэн тойргуудыг бий болгосон. Том тойрог. Улсын их хурлын гишүүд одоо жалаг дав сум ха хөгжүүлэх гэж ярдэг байсан бол одоо бид нар бүс нутгаа аймгаас халяад одоо бүс нутгаа баруун, зүүн, төвийн бүс одоо манай гамба хамбат гэсэн одоо хангаан бүс хөгжүүлэх г километэр одоо ийм байдлаар бас төрийн бодлого урах бодлогын төвхөртөй байх ийм боломцаг бас бий болгосон. Ийм сайн заалтуудыг бас оруулж өгөөч гэж иргэд хүсэж байгаа. Тэгээд суман дэмжлэж байгаа иргэн. Бид нэг багаса нэг ц... олон ахトゥутэ нөхдүүдэн тийм үү 100 ахトゥунаас нь сонгогчтдаг. Тэгэл оо та уу сум орнотхоо гэдэггүй ба ш тийм үү. Бүтэн сумаасаа сонгогддог. Сум орнотхы хөгжлийн төлөө анхаардаг мэдлэгтэй боловсролттой ийм хүмүүсийг сонгодог олчмороо. Та нар одоо их хурлын сонгуулийг сайжруулсантай сонгуулийн тухай хуулийг сайжруулсантай адилханхан эн сум орнотгийн орнотгийг төлөөлэх хүмүүсийн сонгуулийн хувийг бас яг сайжруулдаа өгөөч гэсэн асуудал ярьж байна л та. Тэгээ энийг нэг хийчих бололцоо юу вэ? Энд дээр одоо л анхаарад ажийл бас. Сонгол бол 6 сарын хугацаа байж байгаа. 5 сарын нэгнээс өмнө бидний сонгуулийн тухайн хувийг орнотгийн сонгуулийн хувийг өөрчлөх боломжтой байж байгаа. Энийг нэг анхааръя гэсэнийг санал болгоо. Яг энэ хаврын чуулга нараар бид нарт одоо бас хэлэлцэх хэрэгтэй чухал асуудал байна аа. Энд дээр нэгдүгээр нь одоо тийм малчтын орлого нэмэгдүүлэх Өнөөдөр 100 орхын бослоор л 2 уут өвс, 2 уут төжөл 1 уут 2 бодлон өвс аваад шүхвэш. Малчтдаг мал өөрөөсөө тийм үү, уут төжөлөө бэлждэг, өвсөө бэлждэг, өвөлж хаварж байгаа бэлждэг. Яг хангалттай орлогтой бол. Өхөлийн тулд малын түүхийд, арьс шир, ноос ноолоор төр дайвар бүтээгдэхүүн үнцэнтэй байх. Илүү өндөр орлог олгох бол. Нэг хониг одоо 120 сая гар зардаг биш. 300, 400 сая гар зардаг болох. Энэ боломжоо боломжийг үрдүүлэх чиглэлд бид нар малчтын амжиргаа, малчтын одоо орлогын их усэр бол аж ахын үйлдвэрлэл энийг дэмжсэн одоо нэг хүйлтэй болмоор. Энийг нэг их хурлаар ас атлаад хийчих бололцоо байна. Боломж. Энэ тал дээр Монгол улсын их хурлад анхаарал энэ парламентд отхон чуулганы асуулыг шилжүүлж шийдчих юм бол түүхэнд бас нэг том шийдвэр гаргасан ийм парламент болох байхаа үлдэх байх. Яахаарх гоо одоо 100 турхмтой малчтын амдрал хүнд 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 байна. Энэ цаг үед нь бид нэр тийм үү? Нэг тв твнэр тусласнаас тэмээгээр тусан шийдвэр гаргачихмаа төвдөд тэнхээт явх нь нөхөн төмөөр туснаас төвдөд явхт нь тэмнэр туслаа гэж үгүй байдаг шүү дээ. За бид нэр туслаад байгаа. Өвс төжэйл өдэм тарай гэдэг өдэ. Одоо түүнээг тэмээгээр туслацмаар байна. Ийм хөлтэй болчих юмсан. За мөн одоо бас бидний нэг том шийдэх асуудал бол баялгын сангийн тухай ойлгож байгаа. Баялгын сангийн тухай ойлгороо бид бидний 5-7 хувьцаанаас логдлаа шиг авдаг биш. Монгол улсын стратегийн бүх ордуудаас Монгол улсын өнөөдр амдэрч байгаа жигэр гээд хувь хөрдтөг эрүүл мэнд боловсрал орон сууц гэдэг ота тулгымтсан асуудлаа шийдэх боломжтой болох иймд хувьтай болч мөрөн ирээдүйн хойч үедээ бас өвлдөөж үлдэх зөвхөн одоогийн амдирд чиг иргэд биш ирээдүйн хойч үеий маань бас энийг одоо өвлөж авч үлдэж энэ баялгийн сангаас хувь хөрдтөг зөвхөн одоо эрдэнэс таван таван толгоо ордоос биш бүх стратегийн ордоодаас хувь хөрдтгий болох энийг том хуйлыг бас бид нар баталчих юм бол энэ парламентын одоо бас очоулгонос хамгийн одоо хийс ажилдаа хийх хөхтэй хамгийн том том гол асуудлуудаа шийдсэн. Ийм одоос хурал болчихлоо, чуулган болчихлоо. Энэ тал дээр л одоос их урал бид төхүм бас онцгой анхаарч ажиллах хэрэгтэй баха. Тэгэхээр энэ тал дээр бас гүшүүдийг бас анхааралтай авахыг одоо хүсэж байна. Баярлалаа.